Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны хоёрдугаар дотуур байранд шүглэсэн Дулмаа охины сүнс юу хайна вэ? Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны хоёрдугаар байрыг чөтгөртэй гэж ярихыг сонсоод уг байранд амьдарч байгаа дээрх шалтгааны улмаас уг байрнаас гарсан тус сургуулийн оюутан Минжээ гэдэг охинтой уулзаж ярилцсан юм. Тэр эхлээд дургүйцэж байсан ч нэрээ нууцлан тэр тухай ярихыг зөвшөөрсөн юм. Ингээд түүнд тохиолдсон явдлыг сонирхуулъя. Би тэр байранд ороод удаагүй байлаа. Тэгтэл манай тасагт нэг хөдөөний охин нэмэгдэн орж ирсэн. Тэрийг Нямаа гэдэг юм. Бид цуг амьдраад удаагүй байлаа. Тэгтэл нэг шөнө миний нойр ер хүрэхгүй сэрүү хэвтэж байтал цонх гаднаас тогш чимээ гарлаа. Би өндийгөө харсан чинь хайран төстэй охин шалны мод шиг юм гартаа барьчихсан намайг гараад ир гэж байх шиг дохио зогсож байлаа. Би нэг гэх юм бодсонгүй поорчгоо шагаагаад харах хооронд нөгөө охин ч алга болчихсон. Би мэл гайхсан ч тэр үед чөтгөр шулмаг санаанд ороогүй. Тэр өдрөөс хойш өдрийн цагт юм ажиглагдахгүй ч шөнө болтохоор элдвийн юм үзэгдэх болсон. Тэрнээс хойш нэлээд хэд хоногийн дараа шөнө дундын үед цонхны доогуур олон цэргүүд алхаад байгаа юм шиг чимээ гарч байснаа өрөөний хаалганы бариулыг хэн нэгэн хүн тор тор хийлгэн оролдож эхэлсэн. Харин өглөө сэрсэн чинь нөгөө шинээр ирсэн охин бөөн шуугиан дэгдээчихсэн байлаа. Яасан бэ гэсэн чинь өчигдөр оройхон эвхээд тавьсан байсан хувцсыг нь хэн нэгэн шалан дээгүүр тараагаад хөглөрүүлээд хаячихсан байсан юм байх. Тэгээд нөгөөх чинь хажуу орны туяаг ингэлээ гээд хэрэлдээд байсан. Би тэр үед нь хурдхан хувцаслаад хичээлдээ яваад өглөө. 2 цагийн хичээл орчоод ирсэн чинь Нямаа ирчихсэн байлаа. Би гайхаад, чи чинь хичээлгүй байсан юм уу гэвэл Нямаа, би чамд нэг юм ярья. Би өглөө гарч яваад зам гарах гэж зогсож байтал миний араас хэн нэгэн түлхээд би золтоод машин руу орчихсонгүй. Ашгүй тэр жолооч ах их удаа явж байсан тултаа л зүгээр өнгөрсөн. Хэн намайг түлхдэг байна гээд босоод харсан чинь нэг хачин царайтай охин аймаар хараад зогсож байснаа. Нүдний минь өмнө алга болчихсон. Ёстой аймаар. Тэгээд болоогүй. Хичээл дээр би ямар ч хувцас өмсөөгүй юм шиг daarаа чичрээд байсан. Тэгээд би ирчээд байна гэж ярихад нь би итгэх ч биш байх ч биш болоод өнгөрсөн. Тэгсэн чинь тэр шөнө цонх хагарах чимээ гарахаар нь цочоод харсан чинь цонхоор нэг хүн гулгаад ороод ирдэг юм байна. Би юу ч дуугарч чадахгүй харсаар байтал тэр шууд Нямаа руу очиод дээрээс нь тонгойж байснаа хоолойг нь хоёр гараараа боож эхэлсэн. Би хашгирч босоод гэрэл асаачихсан чинь алга болчихсон. Тэгээд хартал нөгөө хагарсан цонх зүг зүгээр. Өрөөнд айж гайхсан бид хэдээс өөр хэн ч байсангүй. Миний дунаар бүгд сэрчихсэн байлаа. Нямаа руу очисон чинь тэр хоолойгоо хоёр гараараа бариад ухаан алдчихсан байсан. Би харсан бүхнээ ярьсан чинь тэд нар итгэж өгдөггүй, намайг тоглоод байна гэсэн. Ер нь анх намайг тэр хүнийг харсан өдрөөс хойш Нямаа нэг л сонин болчихсон. Нэг л ууртай гунигтай болчхоод байлаа. Тэгээд бүр саяын явдлын дараагаар дандаа ухаан алдаад уначихдаг болсон. Эсвэл зүв зүгээр хичээл хийж сууснаа над руу аймаар харснаа. Хүүй, Минжээ. Чиний толгой дээр чинь нөгөө муухай охин чинь суучаад над руу хараад байна штэ гээд байдаг болсон. Тэгээд байж байж хэд хоногийн дараагаар Өвөрхангайгаас эцэг эх нь ирж Нямааг эмчлүүлнэ гээд аваад явсан. Одоо жилийн чөлөө авчихсан гэсэн. Хаана байгааг нь мэдэхгүй. Харин үлдсэн бид гайхаж энэ тэр юм сураглаж байгаад байрны жижүүрийн хүүгээс нэг юм сонссон л доо. Тэр юу вэ гэвэл 5-6 жилийн өмнө энэ өрөөнд Дулмаа гэдэг охин байсан гэсэн. Тэр их дураараа тасгийнхаа охидуудын хувцас хунарыг нь хэлэлгүй хамаагүй өмсөөд явчихдаг байсан юм байх. Тэгээд нэг өдөр тасгийнх нь хэд уурлаад түүнд энэ тухай хэлтэл тэр аймаар уурлаад та нар намайг ядуу зүдүүгээр нь дээрлэхлээ гээд хаалга саваад гараад явчихсан гэсэн. Тэгж яваад яг нөгөө Нямаагийн машинд дайруулах шахсан зам дээр нь халтирч унаад машин доогоор орчихсон юм лээ хөөрхий гэж ярьсан. Тэгээд тэрнээс хойш тэр өөрийнхөө байсан өрөөнд хоргодчхоод шөнө болгон хүний хувцас өмсөж өрөөн дотор алхдаг. Хувцсны эзнийг нь хорлох гээд байдаг болчихсон гэсэн. Тийм болохоор би тэндээс гараад 2 сар шахам болж байна. Миний оронд орсон охидыг яаж байдгийг би мэдэхгүй. Тэд л айдаг байх аа. Ингэж үгүйсэн юм. Ингээд тэрхэм сонсогч та бүхэндээ хашгираан аймшгийн бүлгийг хүргэж байна. Ингээд үргэлжлүүлэн оюутны байрны холбогдолтой бас нэгэн болсон явдлыг хэлье. Оюутны байранд хоргодсон чимгээ охины сүнс хүмүүсийг айлгасаар байна. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны нэгдүгээр дотуур байрыг хий үзэгдэлтэй гэж тус байранд байдаг оюутнууд шивэр авирхийн ярилцдаг юм лээ. Энэ талаар тус сургуулийн нэгдүгээр дамжааны оюутан Мөнхтөр ийнхүү ярьсан юм аа. Би 2003 оны 9 сард ТИС-д орсон. Сансар дахь салбар геодез астрономи ангид элсэн ороод сургуулийнхаа дотуур байранд амьдрах болсон. Оюутны амьдралд дасч ядаж байтал саяхан нэг аймшигтай юм болоод би ёстой зовж байна. Эртээд би тасгийнхаа хүүхдүүдтэй хоолоо хийж идчихэд унтахынхаа өмнө элдэв чөтгөр шулам сүнс хий үзэгдэхийн тухай ярьсаар орой болгосон л даа. Бид нар эд бүү халж байсан чинь миний хажуу орны Сүхээ гэдэг банди. Хоёулаа доошоо буугаад бие засчаад ирээ. Миний шээ сүрж байсан ч жаахан залхуураад. Жаахан байцсан жагаад гаръя л та гэхэд Сүхээ би тэсэхгүй нэ гэд гараад явчлаа. Тэгтэл удалгүй Сүхэгийн муухай хашхирах дуу коридорт гарлаа. Бид жааран гарч гартал тэрний нүүр нь цав цагаан болчихсон, хар хурдаараа өөдөөс гүйж ирээд тэр тэнд энэ аймаар охин байна гэд гүйгээд орчихсон. Тэгээд дараа нь Сүхээ жаахан тайвшраад би сая жорлон руу орж явтал жорлонгийн угаагуурт хэн нэг нь аяга тавгаа угаагаад байх шиг байсан. Би гайхаад жорлонд хэн аягаа угаадаг юм бол доо гэж бодоод орчтол хэн ч байгаагүй. Тэгэхээр нь шээчээд буцаад гарах гэсэн чинь угаалтуурын хажууд нэг өндөр охин цаашаа гараад зогсож байсан. Тэгээд намайг хаалга хаах чимээнээр тэр эргэж харсан. Йой, ёстой аймаар юм харагдсан. Тэр уу улаан нүүртэй нүд нь бүтрээд гараад ирсэн юм шиг том бас хүзүү нь тасрах шахсан харагдсан. Би хажуугаар нь яаж гарснаа ч мэдэхгүй. Нэг л мэдэхэд коридорт гүйж байсан. Тэр миний араас Зулмаа, чи хүүхдээ харахгүй юм уу? Чиний шүү дээ. Гэт муухай цөөнгөдсөн хоолойгоор хашгираад байсан гэж яхад бид өмнө нь чөтгөрийн тухай ярьж байсан болохоор түүнийг тоглоом хийгээд байна гэж бодоод итгэлгүй шоолж инээлдээд өнгөрсөн. Тэгээд бид нар орондоо орцгоосон юм. Тэгтэл ч удалгүй миний шээ сөрөөд болдоггүй. Гарч шээхээс өөр ямар ч аргагүй боллоо. Нойрмоглон жорлон руу алхаж явтал Сүхэгийн яриад байсан аяга угаах чимээ надад сонсогдлоо. Би ч тэгэнгүүт нь айгаад эргээд гүйсэн чинь араас хөөх хүний хөлийн чимээ гарлаа. Би хальт эргээд харсан чинь нэг хар юм надад бараг тулаад ирчихсэн байсан. Би золтоод ухаан алдчихаагүй зугтсаар өрөөндөө ороод дотроос нь түгжээд чимээ чагнавал хаалганы цаана хүний хөлийн чимээ гарч байснаа хаалга татах шиг болсон. Хаалганы цаанаас ялзарч муудсан махнаас гардаг шиг үнэр сэнхийсэн, тэгснээ чимээгүй болсон. Тэгтэл би хамгийн ихээр айж удсан. Маргааш өглөөнөөс нь эхлээд Сүхээ бид хоёрын бие өвдөд халуураад нүд харанхуйлаад хичээлдээ 3 хоног очиж чадаагүй. Гэтэл өөр тасгийн нэг охин бас тэгж өвдөд байгаа сурагтай байсан. Бид нар нөгөө жорлонд очиж бие засахаас айгаад дөрвөн давхрын жорлон руу явдаг болсон. Гэхдээ заавал 2 гурвуулаа явна. Энэ тухай байрны жижүүрт хэлэхэд тэр хүүхдүүд та нар хий хоосон юм хараа биз дээ. Хэрв надад харагдсан юм л байх, үнэхээр байгаа юм бол надад одоо анзаарагдах л ёстой доо гэсэн. Дараа нь би өөр тасгуудаар явж байгаад дөрөвдүгээр курсын ах нарын яриаг санаандгүй сонссон. Тэдний нэг нь нөгөө Чимгээгийн сүнс нэгдүгээр курсын хоёр бацааныг үхтэл нь айлгасан юм шиг байна гэхэд нэг нь Чимгээгийн сүнс гэж юу юм бэ гэсэн. Тэгтэл нэг нь чи одоо хүртэл мэддэггүй юм уу? Биднийг хоёрдугаар курст байхад манай нөгөө ангийн хүүхэн Цолмон өөрийнхөө ангийн Чимгээ гэдэг охиныг жирэмсэн болгоод хаячихсан юм гэсэн. Тэгсэн чинь нөгөөх нь доод давхрын жорлонд ороод дотроосоо түгжиж байгаад өөрийгөө боогоод алчихсан гэсэн. Тэгээд нөгөө шөнө болохоор хүн уйлах, аяга таваг хагалах, угаах чимээ гардаг болсон гэнэ лээ. Тэгээд ганцаараа яваа хүнийг дагаад байх шиг чимээ гардаг болчихсон гэсэн мэт ярьцгааж байлаа. Одоохондоо ийм тийм юм дахин мэдэгдээгүй ч гэсэн заримдаа хэн нэгэн хүн дагаад ч байгаа юм шиг, хүн санаа алдаад ч байгаа юм шиг санагдаад байгаа. Ялангуяа коридорт их эвгүй харанхуй болохоор коридорын мухарт ямар нэг юм байгаад байгаа нь илт мэдэгддэг юм аа. Ер нь л их аймаар л даа тэгээд. Зарим нь ер нь яримааргүй юм уу, ярихгүй ч болно.